баярлаа. Өрийн удирдлагын тухай хуулийн төслийг засгийн газар буцаан татаж авах шаардлагатай гэж улсын хурлын Монгол Ардын намын бүлэг үзэж байна. Мөн 2013 оны улсын төсвийн гүйцэтгэлтэй холбогдуулан зарим албан тушаалтанд хариуцлага тооцох чиглэлийг засгийн газар төхөн мэдгэлээ. 2013 оны улсын төсвийн төлөвлөлт анханасаа бодтой хийгдэж чадаагүй гэж улсын хурлын Монгол Ардын намын бүлгийн гишүүд тайлбарлаж байна. Төсвийн гүйцэтгэлийн тайлангаас үзвэл орлого 460 тэрбум төгрөгөөр зарлага санхүүжилт 790 тэрбум төгрөгөөр тасалдсан, бас төсвийн эрхийлэн захирагчид хууль зөрчсөн төсвөө хэтрүүлсэн зарим талын зөрчил гаргасан гэдгийг Монгол Ардын намын бүлгийн гишүүд хэллээ. Төсвийн эрхийлэн захирагч нарын хувьд бол угнал журмаараа холбогдох санхүү төсвийн асуудал хэрэгсэн төрийн захиргааныхаа төв байгууллагаас зөвшөөрөл авч иж данс нэх ёстой байдаг арилжааны банкуудад. Тэгвэл ийм одоо данс журмаар журмынхаа зөрчсөн 108 дансыг нээж энэ дансаараа 404.4 тэрбум төгрөгийн одоо зардал санхүүжилтийг хийсэн ийм одоо зөрчил байгаа. За зөрчлийн бол 1.5 тэрбум төгрөгийг бол аудитын байгууллага дүгнэлт гаргаж шалгалт тогтоож арилгуулсан. За үлдсэн одоо 2 тэрбум гаруй төгрөг нь бол төгрөгийн үлдэгдэлтэй данс бол өнөөдөр төсвийн ерөнхийлөгч зөрчилч нартай байна гэсэн ийм дүгнэлтийг бол аудитын байгууллага хийсэн байна. За Чингис бондын хөрөнгөөр санхүүжүүлсэн гудамж төслийн 46 тэрбум төгрөг ямар ч дансанд тусгагдаагүй тодорхой баримтгүй. Төрийн албан хаагчдын тоо 6500-аар нэмэгдсэн. Засгийн газрын журам зөрчиж 220 гаруй албан тушаалтан автомашин хэрэгэлсэн гэдгээс эхлээд тодорхой зөрчлүүдийг аудитын байгууллага тогтоосон гэж улсын хурлын Монгол Ардын намын бүлгийн гишүүд мэдээлж байна. Зөрчил гаргасан хууль зөрчсөн албан тушаалтнуудаа хариуцлага тооцох шаардлагыг засгийн газарт гаргана гэсэн чиглэлтэй байна. Бас засгийн газрын зүгээс өргөн баригдсан өрийн удирдлагын тухай хуулийн төслөөр бол цаашдаа улсын өрийн хэмжээг нэмэгдүүлэхээр эрхцүү нөхцөлийг үүсгэхээр байна. Тухайн хуулийн төслөө засгийн газар татаж авах шаардлагатай гэж улсын хурлын Монгол Ардын намын бүлгийн гишүүд үзэж байна. Улсын өрийг нэмэгдүүлэх арга замаа улсын үйлдвэрийн газрууд болон орон нутгийн өмчит байгууллагуудаараа дамжуулж нэмэх үндслэлийг гаргаж ирэх гэж байна гэж үзэж байгаа учраас төсвийн тогтвортой байдлын тухай хуулинд одоо нэмэлт өөрчлөлт оруулах тэр 3/2-ын санал авчиж өрийн босхийг нэмэгдүүлэх ёстой гэж үзэж байгаагаа эдгээр маань тойруу замаар өрийг тодорхойлж шууд зохицуулаад явах юм боломжийг бүрдүүлэх гэж байна. За хэрэв улсын хурл өрийн удирдлагын тухай хуулийн төслийг одоогийн хувилбараар нь батлан гаргавал засгийн газар цаашдаа эрдэнэ түлдвэрээс эхлээд томоохон аж ахуй нэгжүүдийн нэрээр зээл авч тухайн зээлийг улсын нийт төрөнд багтаан тооцдог байх хууль эрх зүй орчин бүрдэнэ. Ийм зохицуултыг хийж болохгүй гэж улсын хурл Монгол Ардын намын бүлгийн гишүүд мэдгдээд байна.